Сайн байцгаана үзэгчдээ. 12 дугаар сарын 26-ны өдөр цагаагаар ямар байх тухай мэдээллийг дэлгэцнээс харцгаана уу. Эхлээд Баруун аймгийн нутгаар цагаагаар ямар байх тухай мэдээллийг үзүүлье. Баянгүлгийн аймагт 6 градус хүйтэн, Ховд аймагт 6 градус хүйтэн, Говьлтай аймагт 7 градус хүйтэн, Завхан аймагт 13 градус хүйтэн, Төвийн аймагуудын нутгаар Хөвсгөл аймагт 10 градус хүйтэн, Булган аймагт 11 градус хүйтэн, Орхон аймагт 10 градус хүйтэн, Арахангайд 7 градус хүйтэн, Баян-Хонгор аймагт 9 градус хүйтэн, Өвөрхөн аймагт 8 градус хүйтэн байна. Сэлэн аймагт 15 градус хүйтэн, Дарханмуул аймагт 12 градус хүйтэн, Төв аймагт 14 градус хүйтэн, Нийслэл Улаанбаатар хотод 15 градус хүйтэн байна. Зүүн аймагуудын нутгаар Дорнод аймагт 16 градус хүйтэн, Хинтэ аймагт 15 градус хүйтэн, Арын Сүхбаатар аймагт 17 градус хүйтэн байна. Говийн аймагуудын нутгаар цагаагаар ямар байх тухай мэдээллийг дэлгэцнээс үзүүлье. Говьсүмбэр аймагт 12 градус хүйтэн, Дундгов аймагт 11 градус хүйтэн, Дорногов аймагт 11 градус хүйтэн, Өмнөгов аймагт 5 градус хүйтэн байна. Одоо цагаагарын дэлгэрэнгүй мэдээлэл хүлээ авцгаая. Та бүхэнд цагаагаар мэдээ танилцууллаа.